За 6 сарын 11-ний өдөр сонгуул эхэлсэн. Тэгээ алтан үеэр ер нь намынхандаа зориулаад бас нэг юм ярихгүй бол ер нь ардсан нам хэн одоо хяналт тогтоогоод яагаад юу болоод 3 жил болоод ган төмөр ямар нэр дэвшилт хийчвэ гэдэг дээр хүмүүс эргэлзээд байна тий. Ер нь илбэг дөрж намдаа байгаа мөгүй мөгүй. Хамгийн сүүлд битээр хийсэн хэвлэлийн уурал хийсэн. Тэрэн дээр ер нь илбэг дөрж ардсан намдаа байгаа. Хамгийн сүүлд Сүхбаатар дүүргийн намын дарга болормоо тий нодлон эрхийн сэргээж одоо намын ботлох гардуулж ийсэн байгаа. Тэгэхээр энэ бүх хугацаанд энэ 3 жилийн хугацаанд сүүлд энэ өөрөөс нь 3 жилийн хугацаагаар ч гэсэн би ном гаргасан тий шинэ арын нууц тэмдэглэлгээд тэгээ энэ дээр бүх материал байгаа. Ер нь энэ ардсан намрын нам дотор хагарал тэмцэл энэ бүлгэл юу болдгийг гэдгийг би тэр ингээ хойдолтод ингээ тавьсан байна. Одоо энийг хоёлаа гялт авчих ярьч тий. Тэрнээс өмнө ер нь бол хэвлэлийн уулзаар битээр нэг тийм аягүй тодорхой хэлсэн шүү дээ. Энэ ардсан намд одоо гай болоод байгаа. Ардсан намын нэр хүндийг унгаад байгаа. Нэг хэдэн тооны нөхцөл байгаа байхгүй юу? Өргөдлөө өгöd явчихсан. Илбэг дорж дарга байна. За баяр цогт тэргүүтээ тэ хурц эдрийг зүгээр л ардсан намаас өргөдлөө өгөөл гарчаал гэсэн шүү дээ. Тийм ээ? Яагаад зууралдаад ингэж байдгийм бэ? Та нар гарчхаа. Тэгэх юм бол энэ ардсан нам чинь бас ялтан дүрх гээд байна гэдэг зүйлийг битээр ярьсан. Бүтэн жил ярьж байгаа. Ганц удаач биш. Гэтэл өнөөдөр гар хөлн бүр дэндүү ихээр орж ин тэ. За энийг ярихаас өмнө бид бүхэн яг энэ юунаас эхэлсэн бэ? Хаанаас эхэлсэн бэ гэдгийг ярьж эхэлчихэж энийг ярихгүй болохгүй болчиход байна тэ. Энэ дээр чинь зөвхөн нам доторх тэмцэл биш шүү дээ. Шүүгчнэрүүд тэ дээд шүүгийнхэн бүр маш зохион байгуулалтад орсон. Бид нэр дээд шүүгтэр энэ Сонимбаяр гэдэг шүүгчийг хэдэн удаа сахилгын хороонд нь өвжөөж тэ одоо захиргааны танхимаас нь тэргүүн шүүгчээс нь буулгасан. Тэгэхээр энэ нэг юм тийм том систем байгаад байна тийм. Систем байгаад байна. Энийг орж иж мэднэ. Тэрнээс ингээд ган төмөр одоо олонхын санал аваад дарга болоо тий ганцаараа тэгснээ ингээд хүмүүсээ нэр дэвшүүлээл ингээд ардсан нам ялах гээд байгаа ийм нам дотор юу ч байхгүй тий. Энэ зүгээр сүулдэ намд ямар ч хамаагүй хүмүүс нэр дэвшиж байгаа. Тэгээ энийг одоо ингээд харахад ган төмрийг хэн дарга болгож гисэн. Манай өнөрөө гинсэх байхдаа 2021 оны 1 сарын 27-нд дээж хүүхэд аваач гисэн шүү дээ. Алтан уяг дотоод сонгуулийн ороо дарга байсан. Гамбат ган төмөр хоёр тал сонгуулж явсан. Бидний 3 жил дээд чүх буцаасан шүү дээ. Та нарын тий асуудал маргаантай байна гэж энэ дээр ч одоо ган төмрийг нөгөө тал даргаар сонгоод бид хэд болохоор дотоод сонгуул хийгээд Гамбатыг даргаар сонгосон. Гэтэл ган төмөр дарга болсон. Дээд чүгийнхэн яг энэ номон дээр бичсэн байгаа. Бүр журмаа өөрчилж жагаад ган төмрийн материалыг хүлээж. Энэ нь бол ингээд аль фракц намын дарга авах гэдэг л том тэмцэл явж гисэн. Тийм ээ? Эндээс эхэлж байгаа гэсэн. За ерөнхийдөө бол одоо ган төмрийг хэн намын дарга болгосон бэ гэдгийг сая тодорхой хэллээ. Эннийхээ шагналт нь ган төмөр өнөрөө дээд шүүгт бүртгүүлснийхэн төлөө гинсек болгоно гэдэг тохироо явсан. Тэгээд мөрсөн. Тэрний эцэстээ мөрөгдөөд нэр дэвшилтэн дээр очсон тийм ээ? Ийм байгаа. За ингээд миний хувьд дотоод сонгуулийн орооны дарга хийж байхдаа за энэ Гамбатыг одоо нэр дэвшүүлж намын дараад явуулсан. Өөрсөлдөө бас эн чинь Гамбат орсон, Гүн далаа орсон, манай Болдоо орсон тий Эрдэнэ суд гээд 5-6 хүн өрсөлдөж Гамбат дундаас нь гараад нөгөө тал баяр цогт ган төмөр хоёр өрсөлдөж одоо бол элбэг дөржинд 2 хүн шүү дээ тий тэгээд дундаасаа ган төмрийг гаргаад тэгээд ган төмрийг өнрөө дээд чөхөд өргөн бариад тэгээд дарга болгосон. Энийг одоо битээр бүтэн жил ярьж байгаа шүү дээ. Тэгээ энэний хүчинд юу болов гэхээр өнөөдөр ардсан намын толгойгүй болсон. Ган төмрийг одоо та нар харалтаа ямар ч зориггүй, аимхай, хулчгар яг юу хийлчихсэн. Тий. Боловсролын зээлийн сан, хөгжлийн банк нүүрсний эргээр бүгднгээр нь бүлдэгдүүлсэн. Энийг хийсний төлөө өнөөдөр битэрийг бас тий Сүхбаатар дээр шүүхтэлцээл битэрийг ч одоо ингээл цагдаад өгөөд. Одоо сая уржигдах нэг өөрөө юу гаргасан, ирэл гаргасан байлээ тий. Ерөөсөө 1500 хүнийг одоо өг иргэчлөө дуурсныхаа төлөө барьж хорилоо гэж. Монгол ардын нам инглээ гэж. Шүүх цагдаатайгаа нийллээ гэж ярьж илээ. Гүү ардсан намынхаа гишүүдийг цагдаад өгөөд сууж байгаа нь өөрөө ган төмөр шүү. Чи өөрөө шүү дээ ган төмөрөө. Тий? Тэгээ худлаа жүжээл янз бүр юм яриа. Нэг гараараа авч цагдаа шүүхэд гишүүдэд авч өгдөг. Нөгөө гараараа иргэчлөө ярьж яадаг. Ийм байж болохгүй. Ийм хоёр нүртэй хүн бол одоо явахгүй шүү дээ. Бид хоёр бол ардсан намын эсрэг биш. Зөвхөн ган төмөр гэдэг хүнтэй үнэт зүйлийн маш их зөрчилтэй. Энэ хүн бол дэндүү ардсан намыг унтуулж, дэндүү аимхай, дэндүү юм өчүүхэн сэтгэлээр ардсан намд хандж байгаа учраас бид тэр бүтэн жил чимээгүй сууж чадаагүй. Энийхээ ч юм хэлж байгаа. За одоо тэгээд нэр дэвшилт ямар болов? Нэр дэвшилт ч одоо инглиш та сая үндсэндээ одоо ИБ-ийн том команд тий
Олоода клуб тийм ээ. Бид чинь нийлж байгаа Гранд Монголч юу нибигийн команд. G блок гэж байсан шүү дээ. G блок чинь явсаар байгаа Гранд Монгол том фракц болсон. Эдиний Монголиа гэдэг нэг Монгол гээ хоёр фракц л ер нь Арцламд үлдсэн. За хамгийн том фракц нь бол яг нэг нүгөө хэлэхэд бол одоо Гранд Монгол. Бүх жижиг клубүүдийг нэгтгэсэн. Одыг нэгтгэсэн, олуулааг нэгтгэсэн, G блокийг нэгтгэсэн тий. За тэгээд одоо тэргүүн одоо баяр цогт. Та бүхэн мэдж л байгаа шүү дээ тий. Тэгээ одоо баяр цогт тэргүүтээ за Гранд Монголынхоос хичнээн хүн сайн нэр дэвшилж чагсаалтанд орвоо. Энэ бол бүр аимшигтай таа гарч ирнэ. Тийм ээ? Энүүгээрээ эдгээр чинь яг нэг нүгөө ихэд том схем өгсөж байгаа шүү дээ. Энэ нэр дэвшилтийг алтан үеигтэр яагаад байнг яриад байгаа гэхээр энэ нэг арц намын үнэт зүйл, хувь хүний эрх чөлөө, бидний одоо гол барьж ирдэг юм огт хамаагүй энэ дэр. Зүгээр л ямар бүлэглүүд хоорондоо намд огт хамаагүй, намын төлөө гудамжинд гарч гэж тэмчиж үзээгүй хүмүүс жагсаалтанд орсон, тойрогт нэр дэвшсэн явж байгаа. Энийг л ярьж байгаа. Ийм болохоор бид хэд жагсаалтыг дэмжиж чадахгүй гэдгийг ил зарлаж байгаа. Гэхдээ зүгээр ингээд шууд одоо үндэсний бодлогын хорооны гишүүн болоогүй хүнийг шууд нэр дэвшүүлж байгаа шүү дээ. Эн чинь өөрөө зүгээр арцсан намын дүрм нь өөрөө зүгээр цаас болж өрж байгаа байхгүй. Ийм дүрмгүй тоглолт арцсан нам дотор өрнөөд сая та бүхэн харсан шүү дээ. Зодоо нүдэн болоод үндэсний бодлогын хорлоо хийж чадахгүй ганц төмөр өөлөө майлаа Чагсаалтаа мөнгө төөргөөр зарсан шүүх мүүх гэдэг бөө юм боллоо шүү дээ. Сонгуулиар. Ингээ эн чинь өөрөө арцсан намын рейтингийг зүгээр шалан дунгаж байгаа шүү дээ. Тэгээ ядах тухай ойлголт байхгүй ганц төмөр чи өөрөө тий? Тэгээ өөрөө хайлтсан зарчд орох тухай яриад ингээ явж байгаа. Хайлтсын таг болсон. Өчигдөр нэг нээлтэн дээр хоцорж ирж харагдаагүй юу? Одоо зүгээр эндээс ингээ дурдаад явъя тий? За өнөр хоёр тэргүүтээ ингээл жагсаалт ингээл яваад эхэлнэ шүү дээ. Ер нь хоо Чингэлтэй дүүргийн 6 мандат бол 5 шууд Гранд Монголын байгаа тий. Тий. За өнөрөө байна, Бадар сан байна. За Болормоо байна. Болормоо бол манай Баттулгын пир. Тий. Манай Батлаг дарга чинь Илбэг дөржинд хамгийн газрын дарга байсан. Ингээ Сүхбаатарын 3 мандат. За Чингэлтэй Баатар хүү, Баасан хүү тий. Ингээ Чингэлтэй дээр ихэд 5 мандат нь шууд Гранд Монголын буюу Илбэг дөрж манай өнөрөө баяр цогт нарын одоо хамааралтай хүмүүс байна. Ер нь зүгээр сая ингээд хурц хасагдж байгаа юм шиг мөртлөө эргээд Баасан хүн ороод ирж байгаа байхгүй юу? Өөрийгөө золионд явангууд те. За би хасагдах нэгэд явангууд эргүүлээ Баасан хүүгээ хийж байгаа жишээтэй. За ингээд оюун цэцэг явж байгаа те. Оноо гэ таа хүн мэдж байгаа. Энийг бол хүн болгон мэддэг манай оноотой холбоотой асуудал. Одоо тэгтээ бид тэр шууд бас яриад явах хүн болгон мэдж байгаа юм чи. За хаан уулын 3 тойрог дээр бол лодоо бол шууд ганц төмрийн хамааралтай хүн. Сэтгүүлч нь байсан. Зурганж байдаг өөрөө ганц төмөртэй юм байна. За Тамир манай Эрдэнэ очрын Тамир бол нэг арчил ганц төмөртэй шууд хамааралтай ийм л. Ингээд эбэ ганц төмөр хоёрын тий зурсан зураглал энд ингээд дэвшил болсон. За жигсаалтыг ярих. Тэг ингээд чулуун бэлэг гэж авна тий одоо манай Чоби байна. Ибигийн зөвлөх байсан тий. За Чембат гэдээ байж байгаа. Тийм ээ. Шууд либерал үдэл санааг ярьдаг манай. За Бат төмөр байна тий. За Отгон цэцэг. За ингээд цаашаа явна доошоо. За Тамирыг сайн хэлсэн. За сонгон дээр бол Амаржин Отгон баяр хоёр байна тий. За жигсаалтын эмэгтэйчүүдийн дөрөвт ичигдсэн цэнгүүнийг бол одоо найз охин гэдгийг манай мөнх эрдэнэ та бүхэнд бүр сайн хэлээд өгч. Тодорхой хэлсэн шүү дээ. Энэ талаар маш их мэдээлэл факт байгаа. Тэгээд энэ жигсаал гэдэг чинь өөрөө бүр арчаагүй ямар ч хүн хараад энд саналаа өгөхөөргүй болцсон шүү. Ганц төмрөө энийг чаавн зөндөө хэлж байгаа шүү. Яхаараа тэр Батцуур тийм ээ одоо 3-т орж ирж байгаа шүү. Тойргоо хаяад. Тий. Нөгөө Жудгийн баяр ма Арцсан намын дид дарга. Баяр ма чамд хэлжсэн Арцсан нам 15 дид даргатай болж байхад дарга нар хизээч жигсаалтанд орохгүй тойрогт очно гэсэн чинь. Тэгээд үндэсний бодлогын хорооны хурал дээр амлалт авсан шүү дээ. Ганц төмөр өөрөө амлалт авсан. Тэг ягаад чи 6-д бичүүлсэн. Дид дарга нарыг жигсаалтанд оруулахгүй бүгдийн тойрог руу явуулна гэдэг амлалтыг аваад үндэсний бодлогын хороог хулигдсан шүү дээ. Энэ одоо ганц төмрийн хулигдалт одоо хэмжээ хязгаар байхгүй боллоо шүү дээ. Зогсоо зайгүй одоо хүмүүсийг хулигдчихэдэг. Ярьсандаа л бай. Намынхаа дүрм журмаар л ажиллаж гэж бид хоёр бүр бүтэн жил гуйж байгаа. Архичл ер нь ингэж худлаа ярьж хүмүүс хулигдаж явдсан шүү дээ ер нь бол. Тийм ээ. За ингээд одоо доошоо явнаа тийм ээ. За гал одрох байна. Галаа байна. Манай эпиг ерөнхийлөгч байхад Сан Франциско консул хийсэн. Одоо тэгээд элбэг дөржи хүн биш гэж галаа минь чи ярих үедээ
Чи Эрдэнэтийн орлогчоор очингуудаа сарын дараа Сан Францискод явчихсан шүү. Тийм. Тэгээ одоо яасан? Ганц төмрийн ажлын хасны дарга. Одоо галаач хэдэд бичигдэж байгаа лээ. 20 дээр бичигдэж байгаа. За 15-д нь бүр Габи байна. Элбэг дөржийн PR ч юм байсан, зөвлөх байсан, олон нийтэд харилцаалны дарга. Энийг юм тооцоо хийж байгаа байхгүй юу? За нэг ардсан нам те нэг 126 дэвшүүлэн за нэг 30% яхад нэг 15 бичигдэхэд бол 15 хексалтаар бол орчно гэж. Ийм л тооцоотой. Энэ хоёр тэгсэн чинь өөрсдөө Astra Root HK гэдэг ингээд энэ хоёр чинь өөрөө карман дээр хөгжлийн банкнаас карман. Габи яг намд юу хийсэн? Энэ би зөвлөх PR дээр л ажиллаж байсан үхээс те яг улс төр дээр бол манай үнэт зүйлс гэж арай. Дандаа яг холбооны ерөнхийлөгч яадаг төлөөж ирсэн шүү дээ. Габигийн PR 16 он 20 он бүгд л мэдэн шүү дээ. Тий. Тэгээ одоо яахан ганц төмөр энтхийн кармагаар мөнгө гаргаад PR хийлгэнэ гэд өөрийнхөө карманд Габид хийгээд өгч байгаа шүү дээ. Энэ ч одоо бүр мөнгө угаалт болно үстэй эргээд. Тэгээд энийг одоо мөнгөний асуудал одоо хэдэн дээр 844 сая төгрөгийн асуудал яригдчихэж байгаа. Тэгээд энийг ярихаар хүмүүс битэрийг одоо намаа шаалаад ийм юм арцлаа байхгүй л гэж бодтой. Бүр ингээд зураглалын одоо битэрийг харуулахын тулд те ингээ хойд зурж байгаад үзүүлж. Одоо ингээд жагсаалтыг цааш нь ярих юм бол ингээд дуусахгүй. Тэ цаашаа инхт уя, понсолмаа, баачими гэдэг ингээд ерөөсө дуусахгүй үргэлжилж байгаа. Гранд Монголын одоо тэ энэ юу бол жагсаалт нэр дэвшилт. Энэ маш том схем орж ирж штэ. Эдгээр бүгд гараад ирвэл яах юм? Тэгээд ингэж хэлээд байгаа штэ. 34 жил одоо хаанчлаа, ерөнхийлөгч байлаа, тэ бүх юм дээр байлаа. Гэтэ нэг юмыг АГ чи санаарай. 2000 онд ардсан маш том ялагдал хүлээсэн. 72 суудл ардын нам авсан, тэ. Манайхаас 4 хүн. Тэгэхэд яг элбэг дээрч сайхан билег баяр зөвхтөр хил даваад гараа явсан. Санаж байгаа тий? 2004 онд ардсан нам тэнцүү суудал авахд орж ирээд элбэг дээрж ерөнхийлөгч болоод ерөнхий сайд хийсэн. Сая 2020 онд бид нар ялагдахад яг саяны дүр зураг. Элбэг дээр сайхан билег хоёр гараа явцсан. Баяр зөвхт гарч явж чадаагүй яагаад гэвэл шоронд болсон. Тэгээ одоо ингээд буцаад нэр дэвшилтэн дээр ингэж нөлөөд та нар энэ ардсан намаас жоох явчих болдгүй мө гэж одоо алтан өвгтөр бүтэн жил хуйлаа ш. Болчооч яах нараа. Одоо би энэ лидерүүтэй бүгдэнтэй нь ажиллаж байгаа. Ардсан намын залуучуудад хэлмээр би ч одоо хар багасаа л ардсан намд орсон. Элбэгдэж даргын үед нийтийн хамтын орон дарга байлаа. Тэгэл дараагийнх нь зэнк бол одоо хин Эрдэнэ даргын үед ч сонгуул дотор сонгуулийн орон дарга байлаа. Өөр хин дарга байлаа. Алтан үе даргын үед бас ингээд намдаа ажиллаад явж илаа. Бүх лидерүүтэй ажиллаж ирсэн. Одоо тэгээ энэ усууд чинь намайг намд орж ирэхэд л байсан. Одоо байсаар нөгөө нямдорч гэдэг шиг тий. Намайг хүүхэд байхад нямдорж ирэхээс тэгээд бүх фракцад ингээд залуучуудыг хувааж аваад талцуулаад муудцуулаад зодтолтуулаад сүүлд нь өөртөө гараа бариад ингээд дуустдаг л баггүй юу. Сүүлд нэг фракцийн толгой 2-3 хүн хундаг тулгаад коньяк задлаад бид нар хоорондоо хэрэлдэл байдаг. Нөгөөдөл араар хэвлэрсэн байдаг шүү дээ. Их ашгаа ярьж байгаа л. Энэ байдлаар улс төрд бит хоёр ингээд одоо бүх насаа зориулаад явцсан учраас тэгээ энэ одоо нөхдүүд одоо ардсан намаас зайлаа яваа л гэж байгаа байхгүй юу. Энэ хонглоо аваад яваа. Энэ ган төмрийг аваа яв, хэнийг авч явмаар байгаа тий. За энэ Габигаа аваа яв тий. Тэгээ эдгээр чинь ингээд залуу үе бүр бэлдээд гаргаад ирсэн. Бууны нохоо гар хөлөөдөө бэлдсэн байгаа байхгүй. За ер нь бол тэгээ одоо яагаад энэ тухай яриад байна гэхээр тийм ээ. Энэ нөгөө хонгор чинь тэгээ энэ юм чинь буцаж сэрэх гээд байна л гэдгийг л хэлэх гээд байна. 2016 оны ялагдлыг манайхан сайн бодоод үзээрэй. Тухайн юу болсныг. Тухайн 60 тэрбумын схем задраад тийм ээ. Дор зодоо гарч ирээд шүгэл үлээгээд ардын нам барыг ялагдах гад байж хахад сайхан билег өөрөө Эрдэнэтийн 49%-ийг солиорж агаад ардын нам ялсан. Гэхдээ нэг юм байгаа ш. Маш наастай тэрийг манайхан бид дээр ерөнхийлөгч анхны чуулганыг зарладаг тий. Гэхдээ 60 тэрбумын схем гарч ирчээд байхад элбэг дөрж ерөнхийлөгч ягаад тэрийг хэрэг үүсэхгүй их анхны чуулганыг зарлаж байгаа. Манайхан өөрсдөө муугасаа болж дандаа сонгуульд ялагддаг. За тэрнээс болж манан гэж ярьсан. Тэ? Элбэг дөрж Миягом хоёрын хослол тэм дээр маш хүчтэй тоглосон. Элбэг дөржийн хүмүүс шүүхэд байсан. Миягийн хүмүүс авилгалтай тэмцэх газар цагдаа нар байсан. Элбэг дөрж ялдаг, дөрөлж жив, ерөнхий прокурор болдог, бэлэгт цагдаа юм уу шүүх ерхий газрын дарга. Энд угсарсан систем шиг. Одоо худалдаа хөгжлийн банкны асуудал дахиад бас босоод ирнэ тий. Бид хоёр хүртэл одоо худалдаа хөгжлийн банкны гадаа очиж жагсаад явж ийлээ. Нөгөө ардсан намын байр чинь байхгүй. Нураагаа ицсэн шүү дээ одоо. Идсэн шүү дээ. Энэ хинтэй холбоотой. Тэгээд цаашаа хөтлөгөөд явна.
Тэ? Өөр чинь юу байгаа төмөрлөгийн өгдүүд. Энэ ингээл нэг гараараа манай ах нар гоё арчил хүний ирэх жилийн арингуудаа нөгөө гараараа ингээ улсаас амарч идэг. Тэгээ арчсан нам энэ бүхнийг автсан юм шиг. Арчсан намын гишүүд нь тэгт гутлаа эргэтэл явжлаа байхгүй. Хэдхэн тооны хүн тэрийг чинь аваад мүлжөөд байна шүү дээ. Эзэм суугаад хонгол угсраад одоо тэр цагааныг хаа Эрдэнтийн овоолгыг ингээд тэ зараад одоо хаяа тухтаад гараа авчихсан. Арчлын нэрээр баахан хулгай шааж байгаа хаяа авчихсан. Тэр Эрдэнтийн овоолгоос арчсан намынхын нэг ч юм авч идээгүй. Тэр арчсан нам руу тэр данс руу мөнгө нь ороогүй. Энэ зүгээр цагаан буюу тэр элбэгдээр шидхэн хүн л энэ мөнгийг идэж уусан л байгаа байхгүй. Та нар арчсан намын нэр үндийг боцолж дуусахгүй шүү дээ. Одоо болчих. Одоо яг ингэ нааги. Яг ингээл хэрвээ нам ингээл жоох олон холоод ороод ирвэл нөгөө сайхан бэлгч ороод ирнэ. Тэ? Нөгөө элбэгдээр чи ороод ирнэ. Нэг би IP суудалтай. Тэгэл ийм сайдыг би хийн. Манай хүн ийм ухаантай гэл нөгөө нэг суудлуудаа хуваарлаж байгаа дахиад дөрвөлж явыгаа ерөнхий прокурор тэ нөгөө бэлгтийгээ цагдаагийн дарга. Энэ системийг чи бид нар 34 жил үзсэн ш тахнараа. Та нарын хонгол угсртгийг тэгэл нам ялагдахаар нь бид хэд үлддэг. Тэ? Эндээ ингээл гутлаа эргэл тэмцлийгээл. Тэгэл жоох нэр дэвшилт болоод ингэнгүүт хэдхэн цөм тооны хүмүүс өөрсдийнхөө хүмүүсийг ингээд дэвшүүлээд. Тэгээ энэ хүмүүс сандал ширээ авч их хот орж яах гэж. Одоо нэг тодорхой юм хэлээ хараа. Энэ габи арчсан нам ялагдахад хаана ирсэн юм? Байхгүй. Тэ? Гэхдээ маш тодорхой хэдэн хүмүүс байдаг байхгүй. Тэг гинт ороод ирдэг. Арчсан нам ингээд нэр дэвшилт болоод инхээр орж ирээд нэр дэвшээл явцдаг. Хаяад явцдаг. Тэгээ ялангуут нь VIP суугаад албан тушаал авдаг. Ялагдахаар нь хаяа явцдаг. Одоо сайхан бэлэг энэ элбэгдээр чая битгий орж ирээсгүй. Энэ 4 жил байгаагүй биднийг бөө шавартаа утгсан хүмүүс одоо арчсан нам янз бүрийн хамтар засаг масаг орох юм бол энэ хүмүүсийг оруулахгүй шүү дээ. Дахиад дараа нь бид нар нөгөө шаврыг угаах гэж те 28 оны сонгуул 32 оны сонгуул. Тэгэхээр энэ хонглыг бид нар нураах хэрэгтэй. Энэ хонглын талаар би ч ном бичсэн алтан хуягч шудраг бусын хонгол гэдэг ном бичсэн байгаа. Маш олон юмнууд байгаа. Тэгээд энэ шүүхтэй, гэрчтэй. Тэгээ манай намынхаа өөртөө маш өмөрдөг. Тэ төвхтэй нөгөөдүүлийг ингээд дарга хэвээрээ эрхчлөөний төлөө тэмцдэг. Гэтэл бүгд бизнесмэнүүд, бүгд банкны захирлууд, бүгд уурхай эзэд болсон шүү дээ эдгээр чинь. Одоо нэг юм та нар ингээд доор. Сая ингээд тэргуундэд дарга баяр цогт бүтэн жил суулаа шүү дээ. Арчсан намын толгойд юу ийсэн? Тэгээ нэг либерал үзэл санааны баг толгойлогч мэтэр ингээд хүмүүс арчсан намын гишүүд ойлгоод явж идэг. Тэр хүнд ямар ч либерал үзэл санаа байхгүй шүү дээ. Тэр хүн сая бүтэн жил суугаад юу ч хийгээгүй шүү дээ. Ирчлөөний төлөө юу ч хийгээгүй. Нэг удаа гудамжинд гарч жагсаал хийсэн үү? Нэг удаа хэвлэлийн хурал хийсэн үү баяр зөгтөө? Зүгээр л саяны тойрог жагсаалтыг хувааж авах комбинацийг л хийж исэн. Тэгээ өөрөө чадахгүй болоод ингээд чихдээд гарчиж байгаа. Баяр зөгтөө чи одоо намайг баг багт сангийн сайд хэрэглэх газрын дарга. Чи ямар юмны либерал гэдэг? Чи консмолын дээр сургууль төгссөн зүүнт шүү дээ. Чи 34 жил вип суудал суулаа шүү дээ. Яасан санаж чаддгүй. Илбэгдэрч ажиллах сайхан бэлэг ажил. Ер нь манай намын энэ ах нар одоо болчих. Энийг бүр хэлж байгаа. Одоо энэ хонгол монголоор бүгдийг нураа. Нэг шинэ үе гарч ирж байна. Арчсан намын гишүүдтэй ч гэсэн хэлээ. Одоо болоо энэ хүмүүсийг дэмжихээ. Энэ ган төмөр жагсаалтаас нэрээ татахгүй бол энэ жагсаалтыг дэмжихгүй шүү. Тэ? Бид хоёр бол хувийн байр суурь тийм байгаа. Арчсан намын тойргийг яг одоо дэмжиж авдаг цоног. Гэхдээ жагсаалтанд байгаа энэ ган төмөр, элбэг дөрж, луу ган төмөр, баяр цогт эдтэй холбоотой хүмүүсийг бид нар ил хэлж байгаа дэмжихгүй гэдгийг хэлж байгаа.